За, бизнесийн эрхчлөөний тухай хуулийн төслийг дэмжиж байгаа өнөөдөр чухал анхдагч хуулийг бол бүгдээрээ ярилцаж байна. Дагаад их олон хуульд нэмэлт өөрчлөлт орохоор бас орж ирсэн байна. Тэгэхээр яг ажлын хэсгээс тодруулаад нэг хэд хэдэн хуулийн зорилт дээр яг жишээ болоод энэ хууль дээр нь ийм ийм өөрчлөлтүүд орох юм а гэсэн хариултыг авъя. За, хуулийн зорилго ерөнхий бүтэц зохицуулах харилцаа хамрах хүрээний дөрөвт зах зээлийн өрсөлдөөн хувийн хэвшлийн санаачлагыг дэмжиж төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааг өргөжүүлнэ гэж. За, тавд бизнес эрхлэхэд таатай орчныг бүрдүүлж авилга, хүн суртал, албан тушаалтны үйл ажиллагаанаас хамааралтай байдлыг багасгана гэж. За, яг энэ хоёр зорилтын хүрээнд яг нэг хуулийг дагаад бараг 90 хэдэн хууль орж ирсэн байгаа учраас яг аль нэг хуулийн дээр нь жишээ аваад, жишээ нь хувийн хэвшлийн санаачлагыг яг энэ хууль дээр бол ингэж дэмжиж байгаа маа. За, бизнес эрхлэхэд таатай орчныг бүрдүүлэх хүрээнд яг энэ хуулийн дээр хүн суртлыг ингэж багасгасан багасгаж байгаамаа гэдэг дээр жишээ аваад хариулаад өгөөрэй. За, хоёрдугаарх нь болохоор дагаж нэмэлт өөрчлөлт орох байгаа ашигт малтамлын тухай хуультай холбоотой асууя. Аж үйлдвэр эрх соёлын яамныхнаас байгаа бах гэж бодож байна. За, 25-ын 8. За, ингээ ашигт малтамлын тусгай зөвшөөрлийг болохоор сонгон шалгаруулалтаар олгож байгаа. Сонгон шалгаруулалтаар олгодог журмын нилээдгүй олон заалтыг хуульд тусгаж оруулж ирж байгаа шиг байна. За, энэ бол зөв л байх. Журам өөрчлөгдөд байхгүй, тодорхой болгож байна гэсэн үг. Гэхдээ энэ 25-ын 8-д бичсэн байгаа. Сонгон шалгаруулалтанд орлоо. За, эхний одоо ялсан оролцогч нь ямар нэгэн байдлаар бүтлгүүтлээ. Тэгвэл хоёрт жагсаж байгаа оролцогчд нь тусгай зөвшөөрлийг олгохдоо нэг нийлбэр оноо гэдэг зүйлийг нь харъя. Тэр нь нэгд орсон оролцогчоос 8%-аас хэтрэхгүй байна гэсэн ийм өгүүлбэр бичигдсэн ба. Яагаад заавал 8 юм? Тэгээ 8-аас хэтэрчүүл яг яах юм бэ гэсэн процессын хариултыг авъя. Тэгээ энэ хуульд оруулах байсан юм шүү. За, ерөнхийдөө хариулъя. Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулиа ерөнхий сайд хамгаалж, за, их хурлын гишүүдийн асуултанд хариулах үүрэгтэй. Тийм учраас их хурлын гишүүдийн асуултанд би өөрөө хариулж байна. Тэгээ тэгэхээр эрхэм гишүүдтэй би засгаас барьж байгаа аль ч хуулийнхаа талаар, аль сэдвээр хэдэн цагт ч хэдэн одоо ямар зохицуулт туссныг чөлөөтөө ярихдаа би нээлттэй шүү гэдгийг бас их хурлын гишүүд хэлье. За, энэ бизнесийн эрхчлөөний хуулийг дагсан 99 хуулиар олон асуудал шийдэж байгаа. Би дөрөв зөндөө хэлсэн тэр зөвшөөрөлтөй холбоотой асуудал. Түүнээс гадна гадаадын банк байгуулах нөхцөлийг бүрдүүлж банкны хуульд өөрчлөлт оруулж байгаа. 20% босгыг гадаадын банк байгуулах тохиолдолд хүн одоо тэр заалт үйлчлэхгүй гэдэг зохицуултыг тусгаад хөрөнгө оруулалтын хуультай нийцүүлсэн. За, мөн мэргэжлийн нэгдсэн холбоонд 120 зөвшөөрлийг шилжүүлэх эрхийг олгож байгаа. Төр данхар байна гэдэг байгаа. Тэр данхар төрийг бий болгоод байгаа олон хөгжлийн төв хэрэгтэй хэрэггүй улсын төсөл үйлдвэрийн газруудын чиг үүргийг зүгээр орхиж болохгүй. Тэгэхээр тодорхой чиг үүргүүдийг мэргэжлийн холбоо руу шилжүүлэх эрхийг энэ хуулиар нээж байгаа учраас 120 гаруй зөвшөөрөл, байгаль орчин, санхүү, барилга, зам тээвэр, боловсрол, уул уурхайг олон салбарт шилжин. Ингэснээр төрийн заримчиг төр заримчиг үүргүүдээсээ татгалзана гэсэн үг. 120 гаруй. За, захин бизнес эрхлэгчийг бүтэн хуулиар зөвшөөрнө. Өнгөрсөн хугацаанд цахим засаглалын индекс 28 байр урагшилсан. 360 270 зөвшөөрөл өнөөдөр цахимаар олгодог болсон. Энэ ажлыг нэгтгэхэд нээх гэж байна. 270 зөвшөөрлийг цахимаар авахад хуулиуд саад болдог. Нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулиар тухайн үед би 109 хуулийг их хурлаар батлуулж ирсэн. Энэ ажлаа бүрэн дуусгаж цахим бизнес эрхлэгчийг хуулиар бүрэн зөвшөөрж байна. Цахимаар компани байгуулах, дансаа нээх бүх боломжийг бүрдүүлж байна. Татвар нийгмийн даатгалын шимтгэлийн өргүү шалтгаанаар зөвшөөрөл олгохоос татгалзлаг байдлыг зогсоогоод хувийн хвшилт болвол бас ажиллах нөхцөлийг болвол илүү бүрдүүлж байна гэдгийг бас хэлье. Мөн хувийн хвшилт болвол төр худалдаа авах сонгон шалгаруултыг зохион байгуулахыг хүний оролцоогүйгээр хиймэл оюун ухаанд суурилсан тогтолцоогоор нэвтрүүлэх чиглэлээр буюу төр худалдаа авах ажиллагааг зохион байгуулах гэж хүн хүчээ нэмдэг. За, ингээд одоо хүндлэгийн ашиг сонирхол ордог байдлаас одоо бүрэн татгалзаж байна. Дээрээс нь бизнесийн эрх чөлөөний суур хуулийн дээр төрийн бизнест оролцох хязгаарыг тогтоож өгсөн учраас хэрвээ хөндлөнгөөс ямар нэгэн байдлаар оролцох юм бол бизнесийн эрх чөлөөний хууль бол бизнес эрхлэгч хөрөнгө оруулагч нарт олон улсын арбитр шүүхтэр очиход хүртэл хамгийн сайн хууль эрх зүйн үндэслэл болно гэдгийг бас хэлье. За энэхүү хоёр сайд нэмж хариулъя. Дараад нь Дорцон сайд бэлдэж байгаарай. Төр бизнестэй өрсөлдөхгүй байх зарчмыг хуульчилж байгаа. Тэр нь хувийн хвшлийн өрсөлдөөн зах зээлд бизнесийн үйл ажиллагаа эрхлэхийг одоо зарчмыг хоригдж байгаа. За бизнесийн одоо бизнес эрхлэгчийн өмч эрхийн хамгаалтыг хүндэрсгэж байгаа. Өмч хөрөнгийг хууль бусаар хураах, дайчлах, бизнесийн нэр хүндэд талдах, хууль заагаагүй хяналт шалгалт хийхийг хоригдж байгаа. За нөгөө талаас хөрөнгө оруулагчдын гомдлыг шийдвэрлэх тогтолцоог бүрдүүлж байгаа. Тодорхойгүй олон байдал байсан. За шинэ бизнесийг дэмжих бодлого орж ирж байгаа. Хиймэл оюун ухаан, дата төвийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд гайл давтрын бодлогоор 100% хөнгөл чөлөөлж энэ дэмжлэг явуулна. За хөтөлбөрийн зах зээл дээр манад эдийн засгийн өсөлтөд хангахад хөтөлбөрийн зах зээлийн дутагдал үүсэж байгаа. Энийг нөхөхийн тулд дэвшилтэй технологи, хүнс, хөнгөн үйлдвэр, аялал жуулчлал, үйлчлэгийн салбар шаардлагатай ажилтан авч ажиллуулж байгаа ажил олгогчийн гадаад ажилтны ажлын байрны За хариултаа гүйцээч. Энх хоёр сайд. Дэвшилтэй технологи, хүнс, хөнгөн үйлдвэр, аялал жуулчлал, үйлчлэгийн салбарын гадаад ажилтны ажлын байрны төлбөрөөс чөлөөлөх асуудал орж ирж байгаа. За хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулалт татах таата орчныг бүрдүүлж байгаа. Манай эдийн засаг маань Аржентин банк дээр тулгуурласан өрөөсгөл гэж нэлээд шүүмжил дагуулдаг юм эд санхүүгэн бүтц байгаа. Иймд одоо хөрөнгө оруулалтын сан, хөрөнгийн бирж, бусад санхүүгэн байгууллага гаднаас татсан зээл өрийн хэрэгслийн хүүгийн орлого ногдох татварыг 20% байсны 5% болгож энэ санхүүгийн зардлыг бууруулж байгаа. Ингэснээр одоо иргэд очиж байгаа зээл, хүү, санхүүгэн үйлчлэгээ өртөг одоо багтаагаар очих ийм болцоо бүрдэж байгаа. За зөвшөөрлийн тогтолцоог тодорхой болгож байгаа. Мэдэгдээд ажлаа эхэлдэг болж байгаа. Илүү хялбар. Төр өөрөө очих ёстой болж байгаа. E-бизнес платформд мэдээлэл өглөө, бизнес эхлүүллээ. 30 хоногийн дотор төрийн холбогдох байгууллагад очиж үйлчлэгээ үзүүлнэ. Галын зөвшөөрөл, хогийн гэрээ, мэрээ. За Дорцон сайд нэмж хариулъя. За энэ хуулийн одоо малгай хууль нь бол бизнесийн эрх чөлөөний хууль, дагалдаж орж иж байгаа хоёр том хууль бол нэг нь бол хөрөнгө оруулалтын хууль, нөгөөх нь бол энэ зөвшөөрөл мэдгэлийн тухай хууль юм аа. Тэгээ хөрөнгө оруулалтын орчинд бол нэлээд их одоо гадны хөрөнгө оруулагчид зориулсан орчин бол их эвтэйхэн болж байгаа гэдгийг бас хэлчмээр байна. Яаж эвтэйхэн болж байна гэхлээр нэгдүгээрт энэ тогтворжуулалтын орчныг бол хялбарчилж өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсад урт хугацаанд үйл ажиллагаа явуулъя, их хэмжээний хөрөнгө оруулалт хийе гэдэг юм бол тэр тогтворжуулалтын гэрчлэгийг нь 10, 15, 20 жилийн хугацаатай олгоно. За тэгээ Монгол улсад 20-оос 50 тэрбум хооронд хөрөнгө оруулалт хийх юм бол 10 жил, 50 тэрбумаас 100 тэрбумын хооронд хөрөнгө оруулалт хийх юм бол 15 жил, 100 тэрбумаас дээшээгээ бол 20 жилийн хугацаанд ингээд тогтворжуулж байгаа гэдэг. Энэ бол маш сайн сигнал. За хоёрдугаарт бол татварын маш том өөрчлөлтүүд. За. Зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Амгаланбаатарын урилгаар Гав Алтай аймгийн иргэд Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Төрийн ордондоо танилцж байгаа Гав Алтай аймгийнхаа иргэдтэй Улсын их хурлын нийт гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл их аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За манай гишүүд хураалаад бас аюул сүртэй байж хүчтэй, сүртэй хүчтэй. Аргагүй л алтаа нутгийнх юм байна да. За Отгон шарын Батнайрамд гишүүн